Баруун аймгуудыг нийслэл хоттой холбохо дөрвөн замын уулзруулсан Захан аймгийн тосон сэнгэлийн нөмөрөг сонгон чиглэлийн 167 км хатуучилттай авт замын ажлын нээлт боллоо. Тосон цэнгэлийн дөрвөн замын уулзвар нөмөрг сонгин чиглэлийн авт зам нь Улаанбаатараас Увс аймаг руу зорчдог төв зам. Зэйн зам засагдсанаар Увс болон Баруун аймгууд нийслэл хоттой засмал замаар бүрэн холбогдно. Замын бүтээн байгуулалтын ажил эхэлснээр орон нутагт ажлын байр нэмэгдэж, сумын иргэд зам дагаван худалдаа үйлчилгээ эрхэлж, сүв цагаан эдэгээ борлуулахаас гадна зам дагсан хөгжилд ирнэ хэмээн хэлж байна. Зам аргаа баригдаад ингээд сайхан ард унтаа болчиход машин трек эвдэрх нь баг. Ядчил эдийн засгийн хэмнэлт нь их сайн байна. Баруун Эдийн аймагт бол одоо энэ зам явна баригдана гэж одоо олон жил яригдсан. Дөрвөн зам гэж одоо энд нээлттэй хийж байгаа байдал нь бол одоо энэ ерөөсө Баруун Эдийн аймгийг холбосон гол зам Захун и хойшоогоо Овс Баян Улгийн хэсэг гол ер нь төв зам. Энэ замд бол нэлээ эвдэрлийн үйлс гардаг замын бэрхшээлдэр одоо бол ингээ хар зам тавьчихаар хотын хоёр хооронд бол их шуурхаа төргөн хугацаанд явж ямар нэгэн саатал бэрхшээл баг тийм л явж байна. Засмал замаар холбогдоагүй байх үед бол тосон цэглээс Улаанбаатарын оронд бол 2 өдөр явдаг гэсэн. Одоо бол ерөөсөө хурдноо явдаг хүмүүс 8 цаг, дундаж явдаг хүмүүс 10 цаг яваад ингээд тосон цэглээс амар гоороод ирж байна. Тэгэхээр ингэж асар их цаг хугацаа юм чинь. А тэгвэл тэр цаг хугацааг бол бид нар мөнгө болгож бас болно. Гэнэтийн гэрээгээр барих шилжүүлэх нөхцөлтэй хэрэгжих авто замын барилгын ажлын ерөнхий гүйцэтгэгч нь хятадын компани байх бол барилгын ажлын 1/3-с доошгүй хувийг дотоодын аж ахуй нэгж гүйцэтгэх юм байна. Засгийн газараас хэрэгжүүлж байгаа аймаг хорондын замын холболтын босоо тэнгилгийн замын одоо сүүлчийн замын эхлэлээ гэж ингэж ойлгож болно. Энэ дээр бол бүгд нарын хатард улсын Лунзян гэх төрийн өмчийн компани оролцож байгаа. Энэ төрлийн өмчийн компани бол Алтай Баян Хонгорын замыг үндсэнд нь дуусгаад одоо энэ 167 км зам руу бол орж байна. Энэ замыг хийснээр бол үндсэндээ бол Монгол улсад хэвтэй тэнгилгийн замаас аймагдах холбосон хэвтэй тэнгилгийн замаас гадна босоо тэнгилгийн одоо Увс, Завхан, Архангай, Улаанбаатартай холбосон босоо тэнгилгийн зам одоо ажиллаа бол эхнийх нь одоо дуусч байгаагаар бол ач холбогдолтой зам болж байгаа. Авто замын барилгын ажлыг 2 жил багтаан 2017 онд ашиглалтанд хүлээлгэн өгөхөөр гэрээнд тусгасан байна.